Өнөөдөр Монгол улсын энэ улс төр, нийгэм төр энэ хямралтай үед сэргээн тогтоох юм гайхамшигтай юм үйл явдал болж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ судар гэдэг энэ номын санаа, энэ ном хэрэгжих болсон шалтгаан асуудал бол өөрөө маш гүн утга учир агуулгатай юм аа. Тэгэхээр өнөөдөр Монгол улс сүүлийн 25 жил улс төр төрийн хямралын энэ байдлаас салж чадахгүй өнөөдөр үндсэндээ гүн хямралын байдалд хүрсэн байна. Ийм нөхцөлд энэ судрыг гаргаж ирж Монголынхоо энэ түүхэн үзэл санаа, үзэл баримтлалыг өнөөдөр авч явахгүй бол болохгүй болсон байна. Тэгэхээр энэ судар гэдэг маань өөрөө эв нэгдлийн хүчирхэг жаахан үндэс. Эв нэгдэл бол өөрөө төрийн дээд оргил юм аа. За, ингээд энэхүү одоо номынхоо нээлтийг эхлүүлье. За, одоо юуны өмнө зохиогч эрүүл мэндийн сайд сан Нацгийн Удвалыг одоо энд урьж байна.